Индонезийн бүтээгдэхүүн авах гэрээний анхны загвар туршлагатай орон 1960-ад онд бүтээгдэхүүн авах гэрээ анх бий болгосон. Өнөөдөр 71.1% хүртэж байна эзэн орон Индонез. Норвег 78% хүртэж байна. Норвег бол бүтээгдэхүүн авах гэрээтэй биш л дээ. Энэ ашигын татвар оройлт аваад нийт авах нь бол бүтээгдэхүүнээс 78% авж байгаа. Улс орон ингэж авч яхад манах эсэргээр баг авж байна. Энэ бол одоо бид нэр бас хэтэрхий үхэнц дороо ажиллаж чадахгүй байгааг ил одоо гай гэж хэлж болно. Энэ тосвол 19 талбайт одоо гэрээнд болвол нөөц ашигласны татварыг авахгүй байхаар тусгагдсан гэж ойлгодод байдаг. Яг гэрээндээ болвол тэр өөрөөр хэлбэл тэр төлбөрт тос төлж байгаа тэр юун дотроо бол энэ бүх төрлийн өөрөөр хэлбэл нөөц ашигласны татвар хураамж бол шингэж байгаа гэж тийм заалт одоо утга санааг агуулсан байдаг юм байна лээ. За энийг бол хууль заасны дагуу одоо роялтиг нь ялгаж тогтоохтлаар хятадын талдаа хилцээ ихээр одоо өнгөрсөн хугацаа нь хууль батлагдсанаас хойш бол 3 удаа яриа хилцээ явуулсан. За түүний дараа энэ 5 сард бол хятадын талын удирдлагуудад одоо өөрчлөлт орсон. Ерөнхийлөгч нь одоо солигдсон байгаа. Энэ шалтгаанаас одоо үүдэлтэйгээр хятадын тал бол яриа хилцээний ширээнд хараахан суухгүй байгаа. Ер нь бид нар нилээ хатуухандуу ярьж сурах хэрэгтэй шүү дээ. Гадныхан дээр тэгжилээж бид нар юм чи юм уу салгаж авна шүү дээ. Энийгээл хідэн төгөргөө алдаа суугаад энийгээ суугаад идэг. Тэгээ тэрийг хамгаалаад суугаад идэг гэж болохгүй шүү дээ. Тэрийгээ зөвтгөл яриад байдаг улс төрчд одоо болимоор юм ер нь бол. 93 оны бүтээгдэхүүн авах гэрээ бол тэр Америкийн Соко компани одоо газрын тасны хэрэглэх газрын дарга Сингэ гэж тэр үед хийжсэн. Жирийн бүтээгдэхүүн авах гэрээ байхгүй юу? Энэ бол тогтвортой байлын гэрээ биш. Энийг бид нар хэлцээрийн ширээний ард дипломат аргаар одоо оройлт авдаг болох хэрэгтэй байхгүй юу? Авахтаа 10-15% авах хэрэгтэй. Түүнээс ч 5% аваад ч юм уу тийм бага хуваарь тогтоох эрх танах байхгүй шүү. Үнэхээр чадахгүй дараа шинэ засгийн газартаа шилжүүлээрэй гэж хэлмээр байна.